нийтлэг үйлс Монгол Ардын Хувьсгалт намын байрнаас та бүхэн шууд дамжуулалтыг хүргэж байна. Тэгэхээр хэвлэлийнхэнтэй ер нь уулзаагүй утсан. За дээрэс нь өнөөдрийн гарсан шинэ мэдээллийг хувьсгалт намын дараас тодруулах зүйл их байгаа. Алтай тэнцэх газраас таныг саатуулсан бас ирж мэдүүлэг өгөөч гэсэн юм бичиг ирсэн гэсэн юу болсон юм бэ та нартай? За хавдээ тэгээд тэрийг бол одоо та бүхэн маань ерөөхдөө Монголын ард хүмүүс гадарж байгаа баах. Одоо би чинь төрийнхөө хийчихсэн албаа өгөөд 6 жил болж байна. 9 онд ажлаа өгсөнөөс хойш одоо юу гэх юм улс төрийн үйл ажиллагаа, за бизнес үйл ажиллагаа явуулж байгаа. Ямар нэгэн одоо хэл хангуулийн асуудал тийм ямар ч юм байхгүй. Улс төрийн одоо харамсал Монголд өнөөдөр улс төрийн өрсөлдөгчөө ийм одоо хууль хяналтын байгууллагуудаар дарамтлуулж ямар нэгэн одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулах болцоог хаах гэж оролдог. Ийм л одоо буруу соёл гэх юм уу тий, буруу ёс тогтчиход шүү. А ямар асуудал намайг одоо асуу юм асуу гэж байгаа юм. Тэр бүхнийхэн дагуу л би ажиллана. Би хуулийн дагуу л ажиллах гэсэн бодолтой байна. Би ямар ч таамаглал байх. Өмнө нь та авчиж мэдүүлэг өгөхгүй болохоор таны хүчээр баривчжсэн шээд дахиад тэгчихвээ гэсэн айдас байна. Тэр үед бол би нөгөө намайг асуугаад би тэр үеиг бол та нар бас сайн судалсан байх гэхдээ яг тодорхойлолоос асууж ирэх гэж бодчих. Тэр үед бол яасан бэ гэхээр надтай холбоотой мэдүүлэг авах гэсэн. Би хэд дахин мэдүүлэг өгсөн байсан юм. Тэгээд угаасаа энэ асуудал нь өөрөө улс төржөөд явцсан учраас би үндсэн хуулинд заасан хүн өөрөө өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгдөггүй. Өөрийнхөө хамаатан садан ахトゥугийнхаа төлөө ахトゥугийнхаа эсрэг мэдүүлэг өгдөггүй. Тим ирэх байгаа шүү дээ үндсэн хуулинд. Та нар үзээрэй. Бичсэн байгаа. Гэхдээ тэр мэдүүлгийн тэр үндсэн хууль бичсэн зарчмын дагуу би хангалттай мэдүүлгээ өгчихсөн. Би юмаа тайлбарлачихсан. Тим учраас л одоо би тэр үндсэн хуулийнхаа эрхийг эдлээд өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх эрхээ эдлээд би хангалттай юм ярьчих юм чинь одоо ахад ярьж хэлэх зүйл байхгүй гэдээ албан ёсны бичиг өгсөн юм. Тэрийг ягаад ч юм тэр хууль хяналтын байгууллагын тухайн үедээ эргүүлж мушгаад огт мэдүүлэг өгөхгүй байгаа юм шигээр мушгаад тэр намайг чирж гулчаад 600 цагдаа оруулж яд аваад явсан л да. Би аль болохоор ирж очихмор байна. Энэ намынхантайгаа уулзвар эдэр мэн дандаа ирээч гэдэг. Ирэх гэдэг. Сая бол би үнэхээр одоо зүгтгсээр байгаад ирлээ. Яг нэг хүүхэд бол одоо ирж болохгүй шүү, ирэх юм бол баримтчин шүүгсэн мессеж ирсэн. Тий. Тэгэхээр яг хэвтэй чинь хинээс ирдэг гэдэг, ирдэг хүмүүсээс л ирэхгүй гэдэг. Тэгэхээр тэр мессежч би айхгүй ирж штэ. Энэ бүхний цаана юм улс төр явж байгаа. Би тэгэхэд энэ улс төр хийж байгаа, энэ улс төрийн одоо албан тушаалт шалгуулт маань энэ хууль хяналтын байгуулгыг ашиглаж байгаа хүмүүстэл хандж хэлж штэ. Энэ бол их хоцрогдсон арга шүү. Энэ Африкийн арга, Латин Америкийн арга. Энэс болох хэрэгтэй. Монгол арчлаараа бахархыг хийж байгаа бол улс төрийнхөө өрсөлдөгчтэй улс төрийн аргаар л өрсөлдөг байх хэрэгтэй. Хувьсгалт намын дараа Монголс ерхийлэгч асан их баяр өөрийнхний эзэмшлийн ТВ стилизиг стоцх юм бол хөвлийнхэн дөрөв нээлттэй ярилцлага өгөхгүй уудсан. Тэр ч утгаараа түүнээс ойр үед одоо анхаарал татаж байгаа зарим асуудлаар асуулт асууж хариултыг та бүхэнд хүргэлээ. Синий телевиз сэтгүүлч Батсингл зурлаар Сүхбаатар нар давханд мэдээлэл өргөлээ.